За, нэг удаа нэмэлт тайлбар. За, яг энэ гаргасан гаргаж өгсөн баримтуудтай бол прокурор танилцж байна. За, тодорхой баримтуудыг бол зүгээр хоорондоо харилцсан зургууд тийм ийм тодорхой баримтуудыг за гүйлгээ хийсэн, за сургуультай байгуулсан гэрээ гэх мэт ийм баримтууд бол гарч ирсэн бол эхнээсээ танилцаад байж байна. Тэгэхээр энэ дээр бол бас тодорхой цаг хугацаанд танилцах тийм одоо цаг шаардахаар бол бас хэмжээний бас тийм олон бол баримт биш байна. Энэ бол харилцан мессеж зурвас гэх бараг ингээ 20 тооц ч юм уу ийм байна. Тэгэхээр үргэлжлүүлээ явах боломжтой гэж үзэж байна. Өмгөөлөгч нар, огцын өмгөөлөгч. Тайлбараа нэмэлт. Энэ гаргаж байгаа баримтууд тооцооны хоёр боловч маш тодорхой гурван төрлийн баримт байгаа. Эхний сургуулийн гэрээ, ажлын хугацааны цалин, мөн дээрээс нь хохирлол давагдсан тэр ялга тэмдэгтээ хохирлол байгаа тэр хохирлын баримтууд холбоотой үйлдэл хохирлын баримт байгаа. Тэгэхээр энэний цаг гаргаад хоёр удаа. Мөн дээрээс нь хохирол гэдгээр бид нар шинээр олон тооны хохирол гаргаж байгаа. Ялгах тэмдгийн хавсралтанд заагдсан одоо жишээлбэл тэр баримтгүй 13 сая төгрөгийн хохирол гэж тоймдоо бичсэн байгаа тийм 5 сая 500 мянган төгрөгийн хувийн ажлыг хэтрүүлж гэсэн ийм байдлаар маш тодорхой байдлаар баримтыг гаргаж ирсэн. Тэр бас цаг хугацаа. Бусад өмгөөлөгч. За, гаргаж ирсэн ноцтой тухайд бол за миний бодлоор онцлогтой. Учиртай түгжүүр та сайн байна гэсэн. Гэхдээ миний одоо гаргасан тухайд бол Туяагийн ээж болон Туяагийн дүү сэтгэл зүйн сэтгэл зүйн эмчилгээнд сэтгэл зүйч нар хугацаа ажлыг за түүнд сэтгэл зүйн хувьд ямар түвшинд байгаа, сэтгэлийн хувьд ямар эмгэг өөрчлөлттэй байгаа гэдгийг тодорхой гаргаж ирсэн талбар өгүүлэгч 60 минутын хугацаанд үйлчлүүлэгчийн танилцаад За, завсарлаа. Завсарлаа.